хөтөлбөрийн дараагийн хэсэгт анхаарлаа хандуулно. Өнөөдөр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар Улаанбаатар хотын 2040 хүртэлх хөгжлийн ерөнхий төлөвлөгөө хэлэлцлээ. Ирэх 20 жилд нийслэлийг тойрсон дагуул хотуудыг хөгжүүлж, хүн амын төвлөрлийг сааруулах бодлого төлөвлөсөн байна. Хүн амын хэт төвлөрөл үүссэн Улаанбаатар хотод эдийн засгийн хөгжил бүхэлдээ орхигдсон гэж хэлж болно. Учир нь ажлын байр хомс, амьдрах орчны дэд бүтэц дутагдaltaй зэрэг нь суурь шалтгааны нэг юм а. Тиймээс ирэх 20 жилд төр хувийн хөвшлийн оролцоог нэмэгдүүлж, хамтын ажиллагааг дэмжинэ гэдгийг хотын удирдлагууд хэлж байна. 2040 хүртэл ерөнхий төлөвлөгөөнд 110 их найт төрөг зарцуулна. Үүний 70 орчим хувийг хувийн хөвшлийнхэн бүрдүүлэх юм байна. Манай Улаанбаатар хотын маш чухал 3 субъект байдаг, 3 дүүргүүд байна. За, өөр Майдер Сити ч гэдэг юм ингээд маш олон дэмжлэг хөрөнгө оруулалтыг татах болцоотой энэ одоо иргэдийн маань бүгд хөрөнгө оруулагчдын маань сонирхлыг татж байгаа бас олон асуудлууд байна. Энэ өөрөө яг нэг шинэ шугамд орч хөрөнгө оруулагчдыг, иргэдийг, аж ахуй нэгжүүдийг одоо хотын за дээр нь одоо салбарын яамдуудын Монгол Улсын засгийн газрын бодлого болж явах ийм л одоо зорилт тавьж ажиллаж байна. Нийслэлийг түшиглэсэн дагуулгатыг хөгжүүлж, хүн амын төвлөрлийг сааруулна. Мөн дид төвүүдийг ашиглалтанд оруулж, иргэдийн амьдрах орчныг таатай болгоход онцгой анхаарна гэдгийг хэлсэн юм. Одоогор бол Улаанбаатар хот нэг төвд буюу одоо баг тойруу, их тойруу төвлөрсөн юм хот байгаа. Тэгэхээр цаашдаа бол 7 дид төв, 26 олон нийтийн төвийг одоо төвийн 6 дөрвөн хэмжээнд бол бүтээн байгуулж хийн. А нийслэлийн хэмжээнд бол Улаанбаатар хотоос гадна дагуул хотууд буюу Баханга, Багнуур, Майдер хот, Шинзүүн хот хот гэхэд дагуул хотуудыг бол хөгжүүлж төвлөрлийг сааруулснаар иргэдийн одоо амьдрах орчин нөхцөл сайжирна гэж ингэж харж байгаа. Ирэх жилүүдэд нийтийн тээврийн хүртээмжийг сайжруулж, үйлчилгээ илүү тав тухтай байлгахад анхаарах юм байна. Гүүрэн гарцыг олноор байгуулж, зорчих хурцлыг нэмэгдүүлж хүртээмжтэй байлгахаар ерөнхий төлөвлөгөөнд тусгажээ. Нийтийн тээвэр дээр олвол ирэх 20 жилд бид нар одоо ерөнхий төлөвлөгөөний хүрээнд олвол тооцооллуудыг хийсэн. За, энийг үндэслээд олвол дараагийн шатны техник эдийн засгийн үндэслэлийг үзүүлэлтэд тэзүү хийж, энэ хүрээндээ олвол нийтийн тээврээр 20 жилийн төвшөнд олвол бид нар одоо төгжрөлгүй хурдан шуурхай одоо зорчилтыг үүсгэж чадна гэж ингэж тооцож байгаа. Улаанбаатар хотын хөгжлийн ерөнхий төлөвлөгөөг анх 1954 онд баталж байсан. Үүнээс хойш 7 дахь удаагийн төлөвлөгөөг баталж байна. Ирэх 20 жилд Улаанбаатар хотод суурь шин амьдрах хүний тоо 2,89,000-д хүрэх тооцоолол байна. Өнөөдөр дэлхийн чанарын өдөр тохиож байна. За, энэ жилийн хувьд чанар тогтмол